Tukareba shalala. Нүгээрээ. Та өдөржингөө биш. Та яаж бүү? Яаж гүйснээ ч мэдсэнгүй. Нэг мэдсэн чинь би явсан гэж Марк хоёрын урд орсон гүйж байдаг байгаа. Чи гайгүй. Би бүр Land Cruiser-тэй зээгцэг гүйж байгаа юм чи. Яана тийм үү? Чи нээрээ Би нээрээ аяг ходос сон шиг. Ороо хүүхэн юм аа. Юу аа? Хүй, чи ихэд хэн бэ? Чи манай гэрт орж ирсэн надтай юм ярьсан зогсож байгаа юм чи. Та танихгүй байна уу? Яаж би таних юм? 5 сарын өмнө та зүгээр өдөр шөнөгүй маргааш үгүй нөгөөдөр үгүй хичээлсээр байгаа миний 8000 долларыг чи дээгэд аваа биз дээ. 3 хоноод өгнө гэсэн одоо хаавай чи. Юу ингэ? Өөрөө одоо чамайг хөөж явсан биш. Харин бүр сүүлдээ амьтнаас амийг авах биш биш. Харин тий. Гэхдээ чи миний араас хөөгөөд байсан биз дээ. Танихгүй хэн бэ тэр инээ нэг чи амийг аваад байгаа чи. Үгүй юу яа яа. Өгнө өгнө, би тэгэхдээ чамд хараа 2 хоногийн дараа өгөх үү? За хүүхэн минь, чиний худлаа ярихыг зүгээр сонсохоор боллоо. За Өгч. одоо аваа. Одоо би уулзсан амьтны шилээн дээр уулзсныг одоо л авъя. Би чамд хэлээд байж 2 хоногийн дараа өгөх юм бэ? Хааш цаваа 50 хөөш. Ерөөсөө энэ ямар сонин ороо хүүхэн бэ? Хүний мөнгийг одоохон гэж хэлж авчаад өгөхгүй юм чи. Би чамд 2 хоногийн дараа өгнө гэдэг энэ одоо манайхаас хаа. Би амармаар байна шүү дээ энэ чинь. 10 хоног ус болохгүй явлаа хөөе. 10 хоног ус болгосонгүй. Би гүйсээр таныг сахиад би 15 хоног ус болгосонгүй заа юу. Тэгээд чи одоо яах гээд байгаа юм бэ? Энд амьдарна. Энэ мөнгө хэзээ өгнө тэр цагт чинь чамаас сална даа. Юу яриад байгаа юм? Хэдэн өрөө юм бэ? Гурван өрөө юм. Энэ аль өрөөнд амьдарсан юм бэлээ? Хөөгсөд байгаа байхгүй юу? Одоо энэ жил ахгүй чи маргааш өгөөд бусдаа олдохгүй. Үгүй чи яаж 2 хоногийн дараа өгье л доо чи. Аа чиний 2 хоногийг гүйцэхлээр нас гүйцэхгүй. Өө гүйс чи хөлөрчдөг биш. Аль халуун усны өрөө аав усан дээр мор шүү. Хүүе. Үгүй чи сайн амьдаа. Юм мама нүүдлээ. Аа энэ халуун усны шампунь аль бэ? Хүш. Хүүе чи хараа манай аавын халаатыг өмсчтэй шүү дээ чи тайл. Яагаад энэ бол хүн хүрэхгүй шүү. Ой, өрөө аав юм шүү. Чи хаалга онгоод өвдөд оргоно. Өвдөд оргоно. За, элхэн хуульчингийн амлыг илээ. Элхэн хуульчин та өглөө төл. Би юу юу би хараа 2 хоногийн дараа гэдэхгүй. 2 хоног 2 хоног гэсэн л 2 жил боллоо та. Өглөө төлөх үгүй юу хуульчин минь? Үгүй юу яа өгнө өгнө, би чамд 2 хоногийн дараа гэдэг штэ. Яах гээд байгаа юм бэ чи? Хэлээд ах чи хүний учир ойлгохгүй юм чи. Ястай өдөө төл өдөө төл. Би зүгээр чамайг сайн санаж явсан. Хүш хүш сануулаад чадахгүй шүү заа. Тийм. Харин би ойлгож чи чамайг хараа ингэсэн байхгүй юу? Энэ манай юу би мөнгө чи авсан л та. Тэгэхдээ хараа энэ манай энэ нөхөр миний мөнгийг аваад үрчий. Нээрээ. Ийм хос хуульчин байх нь. Яадаг бол хуульчин бэ чи? Өглөө төлчий. Уучлаарай та хүнээ од дагнаа мэдээ. Надад падгүй ч даа. Тэр донгод. Чи битгий баялаад байл та чи. Би чамд хэлээд байна шүү дээ. Чи хараа ингэ заяа 6000 доллар авах юм уу үгүй юм уу? Өнөөдөр надад 6000 доллар байна. Байгаа юм уу? Байгаа чи хараа энд эхнэр мэхнэр нь болдог ч юм уу яаж ийгээд даргалаад энэ хүүхнийг явуулчихвал би чамд шууд өглөө. Юу? Энэ манай энэ нөхөр. Энэ надаа юу ерөөс хамаагүй. Гэхдээ дараагаар нь өгнө заа юу. Маргааш нөгөөдөрөөс учраа олцоод өгье за. Болов. Та нар нэг. Намайг хэл амууртай гэхээр дээлэхгүй үгүй юу? Та шиг юм дээлэхгүй заа юу? Би танаас авах мөнгөндөө би Америк яваад хэл амаа эмчлүүлнэ за. Өглөө түлхүү элч юм заа юу? Яадаг мөлөө элч юм бэ чи? Чи чи харин овоо. Аа, энэ чи харин овоо мó илүү мó юу? Надад юудээс хамаагүй, ойлгож байна уу тэнгээ? Хөөш. Яаж юм хөөш? Хүлээч. Хөөш, чи ямар таны юм бэ? Үхий чи хооронд чи бүхэн алхна. За тоглосон нэ за. Мөнгө чинь өгнө заа юу. Гадаа байгаа машиныг зарах гэж хүлээгээд байгаа. Тэгээд үгүй. За түр гарчээ. Хөө чи намайг хөөдөг хэн бэ чи? А? Чам шиг юм хөөлөхгүй заа юу? Яадаг мөлөө чи бэ чи? Өглөө тэгч чадахгүй чи. Чи тийм хоншоотой ихгүй юм бол энийг балиад ав. Хөө надаа яа надаа хамаагүй. Би яагаад чи яах гэдэг вэ? Яах нь вэ? Яа яа. Чи яасан аймар юм бэ? Өгнө гэдэг чи манай эр нөхөр ч гэсэн өгнө гэдэг чи яах гээд байгаа юм бэ чи? Мөнгөө чамд л үлдүүлсэн би хачин байна уу? Чи сонин байна уу? Лөө чи минь. Одоо яг өгнө шүү дээ, чи итгэлтэй хүнд. Ямар хаашаа юм бэ? Учир зүггүй дайраад ах юм. Хэзээ өгөх юм бэ лөө чи минь? Аа, 2 хоногийн дараа яг өгнө заа юу? 2 хоног гэж чамд байхгүй. За юу? Малгайш гэхэд илнэ. Малгайш гэхэд өгөхгүй бол тэлнэ шиг чи хаяа шүү. Чоны шүлмэс чадаагаад хаяа шүү мөлөө чи минь. Ойлгов уу? За. Ойлгов уу? Ойлголоо. Юу? Би. Яана. Хүй, яасан бэ зүгээр үү? Гайгүй юу? Хүш яасан бэ? Яасан? Алив харъя даа. Яасан юм бэ? Шууд болтол дээр гаргаад үсчээс зэгсэрч. Хүү, тийм ээ. Зэгсэрч байгаа юм чи. Яана. Хүнийг нэр ямар аймар юм бэ? Хүшээ чи хараа юу? Бас наад нүд чинь бас зүгээр ч юм уу? Эр хүнд хааяа ийм тамга байхад бас чимэгтэй ч юм шиг. Энэ мэт аймар зүсгээ зогсоод юм шиг. Харин чимэгтэй байна зүгээр байна зүгээр. Гайгүй байна. За мөнгө авъя. Юу байхгүй шүү дээ. Би хараа яг 2 хоногийн дараа өгье төхөө. Яа цай чи үгүй би чи. Үгүй чи миний нөхөр болоод байгаа 6000 доллар урьдчилаад өгье гэвтэй чи сая. Харин тэгсэн л дээ. Гэхдээ би хараа сандарсандаа чамайг яг 2 хоногийн дараа л өгч гэж бодоод тэгээд аргал чинь чамайг бас Би донгорч эр хүн гэж бодсон шүү дээ чи ямар хаашаа. Чи ямар муухай юм чи. Чи туслаа л үстэй чи яагаад байгаа юм чи? Ямар сонин хүн. Би чамд 2 хоногийн дараа Яана хэн бэ? За. Ирээд таамсгаа. Өрөө авъя. Юу ихчээ би өгнө 2 хоногийн дараа өгье төхөө. Юу яасан чинь жахирангүй. Яа юу Одоо авъя. Одоо харин байхгүй байна 2 хоногийн дараа өгье гэдэг чи юу ингэсэн юм аа би хараа мөнгө чи авсан л та. Тэгэхдээ ёстой энэ манай эр нөхөр гэдэг нэг ачаагүй юм. Энэ аваад үрээд идээд дуусчих юм даа. Ваа хаши. Өрөөс нүдэн тагласан юм та чинээ нөхөр юм уу? Тий. Би зогсоод байгаа юм. Тий. Юу Өрөө авна даа. Өрөө төлж чадахгүй бол өрнийхөө оронд хоёр чихэр чи чихээ чинь Яах юм бэ? Ямар аймар юм бэ? Би яасан ямар буруугүй шүү дээ чи. Чи Өнөөдөр чи ямар аймар. Яахаараа буруу байдаг юм бэ? Үгүй чи аваад Хүний мөнгө өгч чи яалтаа чи ингэлдээ 6000 доллар чи байгаа би түрүү сэмхэн худлаа ярьсан байхгүй. Одоо би чамд өгчнөө чи хараа аргалаад энэ аваад яв. Үзүүлээ үзүүл. Аа чи Юу байгаа? Юу яасан юм аа? Энэ миний хань нөхөр Чи зүгээр байгаа чи. Энэ.